зуны намтай өдрүүд үргэлжилж байна. Зуны энэ сайхан дэлгэр цагт хүүхдүүдтэйгээ хамт зугаалангаа, салхинд гарангаа, тоглонгоо хамтдаа суралцах, хөгжих боломжтой хэл ярианы цуврал номууд гэдэг энэ 5 бяцхан цуврал номыг хэрхэн хэрэглэж ашиглаж болох талаар одоо ярихаар энцууж байна. Тэгэхээр энэхүү номууд маань 1-5 хүртэлх нас бараг 6-7 ч байсан болно. Насаасаа шалтгаалаад доторх агуулга, хэрэглээ, зорилт нь өөр. За жишээлбэл хамгийн ихний энэ хамт тоглоё гэдэг энэ номыг одоо 6-7 сартаагаас эхлээд хүүхэдтэйгээ ажиллаж болно. Тийм учраас энэ ном нь дандаа ингээд амьтад болон юмсын дуу авиг, аваа дуурайсан үгсийг оруулсан байдаг. Таншуул ток ток хэрэг гуак гэх мэт. Тийм одоо тэгэхээр ээж аавынхаа ингээд амьтдыг дуу авиг гаргаж байгааг хүүхэд хараад сонсоод дуурайч хийх гэж оролддог хэлд ороогүй жоохон хүүхдүүд. Тийм учраас одоо эцэг эхчүүд маань уншиж өгтөө яг ингээд цээжин дээрээ бариад хэрэг гуак гэж амныхаа хайрцгийн хөдөлгөөнийг маш сайн үзүүлж ярьж өгөх хэрэгтэй. За дараагийн хуудсыг харъя. Шар шуу. Хүү. Ингээд мэдээж тэгээд хүүхдтэйгээ хамт тоглох байгаа юм чи яг энэ хүүхчиг инээгээд маш тийм баяр хөөртэй хөгжилтэй уншиж өгөхөөр хүүхдүүд их сайн анхаарлан төвлөрөөд тэгээд надад ээж аав маань юм зааж өгж ийн гэхээс илүү надтай хамт дуу аваа гаргаж тоглож ийн гэж хүлээж авдаг. За жишээлбэл манай хүүхд яг энэ шар шувууны хүү гэдэг хэсэгдэр бүр ингээд амар хот хийгээд хөхрөөд тэгээд дуурайж хүү гэд өөрхийн чадлын хэмжээнд дуурдаг. За тэгээ зарим хүүхдүүд бол мэдээж тоншуулан дээр их дуртай. Ток гэд толгоогоо өлгөөд уншиж өглөөр айгүй сонирхож харна. Зарим нь олонгууд маа ингээд энэ ямаан дээр бас их сонирхож харна. Ингээд хүүхдүүдийнх бол энэ номыг сонирхож харах хуудаснууд ингээд арай өөр байж болно. Гэхдээ бүх хүүхэд яг эцэг эхийгээ ингээд дэлгээд уншиж өгч байхад энэ номын зураг руу нэг ээж аавынхаа энэ амны хөдөлгөөнлөнийг харж идэг. Энэ дуу авиг ээж аав хоёр маань яаж гаргаад байна? Амаа яаж хөдөлгөөд ийм аваа гаргах ч юу гэд бодоод тэгээд дуурайж ингээд хэлхийг ер нь оролдож идэг. На гү гэх мэтэр дуурайж их гэж оролдож идэг. Тэгэхээр яах нь нөгөө хүүхдийн маань хүүхэд ингээ аваа гарах гад дуурайгаад ингээд ам хэл уруулгын хөдөлгөөнийг хөдөлгөлөөр уруул, заавж, гидээс гэд биеийн булчингууд нь ажиллах нь байна. Түүнээс гадна энэ номон дээр байгаа амьтдыг хараад эдгээр чинь бүгдээрээ өөр нэртэй юм байна. Бас бүгдээрээ өөр дуугардаг юм байна гэд танин мэдж авч идэг. За дараа нь танин мэдсэн тэрхүү зүйлээ бодит амьдрал дээр хараад юм уу? Эсвэл хэлд орсныхаа дараа өөрөө ашиглаж ярьдаг. Жишээлбэл ингээ гадаа хүүхдтэйгээ хамт хөдөө гадаа явж явах чинь энэ үнээг бодитоор харчаад ээдээ үнэ өмбүү гэж яриад хэрэглээд эхэлнэ. Тэгэхээр одоо бидний хэл ярианы хөгжилгээд ярихлаар бидний ойлгох шиг хүүхэд аяндаа үг хэл сураад хараа аяндаа ингээд хэлд орчихдаг юм биш. Хэл яриа гэдэг маань хүүхдийн бие махбодын хөгжил, булчингуудын хөгжил, за мөн танин мэдхүй, сэтгэхүйтэй холбоотой ингэж хамт хөгжиж явдаг байх нэ. Тэгэд энэ ном бол яг тэр үндсэн дээр л бүтээгдсэн, бичигдсэн ном байгаа юм. Одоо энэ номын нэг онцлог нь ингээд зунтай холбож ярьж байгаагийн нэг онцлог нь энэ ном дээр тоншуул гардаг. Ямаа бас зүгий гэд ингээд 100 харах боломжтой амьтад ер нь гардаг. Тэгэхээр ингээд ном дээрээсээ хараад ном дээрээс ээж аваан хэлж өгж байгаа зүгий гэд хэлж ярьж өгж байгаа дуу чимээг сонсож байгаад бодит амьдрал дээр энэ одоо ойд явж байгаад ч юм уу зүгийг хараад зүгийн чимээг сонсоод эсвэл зугаалж аваад бодитоор нь хонь ямаа хараад маа гэд бодитоор нь майлж байгааг сонсоод тэр хүүхдийн нөгөө нэг энэ ном дээрх мэдлэг болон бодит мэдлэг хоёр нь холбогдож өгч идэг байх нь л дээ. Энэ мэтэр тэгэхээр зөвхөн энэ номгүй байсан ч гэсэн гадаа явахдаа хүүхдтэйгээ хамтдаа ярилцаж болно шүү дээ. Одоо машиндаа суугаа явж байхдаа хараа миний хүү май байна, хонь байна, маа ингэж дуурдаг тийм ээ гэд ярилцаад ингээд явах боломжтой.
За яг үүний дараагаар бол ингээд даган дуураас суралцах номын дараагаар юуны чимээвэ гэд ийм ном байна. Энэ ном бол яг анхааралтай сонсоод бодоход зориулагдсан ном. За жишээ нь юуны чимээвэ? Салхилж байна. Юуны чимээвэ? Гожурын ус тусалж байна. Ингэхлээр хүүхэд эхлээд анхааралтай сонсдог. Тэгээд юу вэ нэрэ гэж боддог. Зарим хүүхэд бол наадах чинь салхи байна гэж шууд хэлнэ. Зарим нь нэрээ салхи ингэж дуурдаг билүү гэд боддог. Одоо жишээлбэл бид нар ингээд гоё агаар салхинд гараад ирсэн байна. Тэгэхэд ингээд энэ түрүүн хөхөө дуграал байсан. Одоо ингээд шууж иргэж гин, шаазгаа шагшир сонсогдож гин. Тэгэхээр бид нар зөвхөн энэ номондоо баригдалгүйгээр хөдөө гадаа хүүхдтэйгээ хамт зугаалж явахдаа энэ салхинд гараа явж байхдаа миний хүү сонстоо. Юуны чимээвэ? Шаг. Энэ юу дуурж байна? Гингүүд хүүхэд сонсно. Тэгээ бодно. Тэгээд хариулна. Тэгэхээр хэл ярианы номыг бол одоо зөвхөн бас номоос хальж ингэж жишээлбэл ашиглаж одоо болох нэ ийм үр дүнтэй юм бас би бас энэ дээр нэг жишээ ярив. Би нэг 6 настай хүүхдэд энэ номыг уншиж өгч байгаад ингэсэн энэ дээр нэг борооны чимээ гардаг. За, юуны чимээ вэ? Ингээ гараа тогшоод бороо орж байна. Ингээ гараа тогссон чинь та яагаад худлаа яриад байгаа? Бороо ингэж дуурдгүй штэ гэтгсэн. Тэгээ би тийм үү. Тэгвэл бороо яаж дуурдгийг асуусан чинь гисэг бодож ийсэн аа. Ингэж дуурдгийг гэж надад үзүүлж харуулж байгаа. Тэгэхээр энэ ном дээр ажиллахдаа бид нар чинь дуу авиг хүмүүс чиг өөрөөр сонсдог шүү дээ. Зарим хүн тоншуулыг ток гэж яхад зарим нь ток тийм ээ. Дуу авиг хүүхдүүд бас өөрөөр сонсдог, өөрөөр илэрхийлдэг. Тийм учраас заавалжгүй энэ ном дээр хариултуудыг тааж олуулах га зөвөр хэлүүлээд байхгүй. Гол нь хүүхдээрээ сонсуулаад сэтгүүлээд яриулах нь чухал юм шүү. За үүний дараа бол одоо яг ингээд сонсож анхааралтай сонсож сэтгэсний дараа эдэцгээ гэдэг юм ном орж ирж байгаа. Энэ бол нас нь ингээд 2-оос дээш насныхан зориулсан 2-оос дээш 3, 4 гээд хамт ажиллаад явж болно. За энэ ном юутай холбоотой гэхээр биднийг одоо хүүхэд байх үед бидний аав ээжүүдийг ч гэсэн хүүхэд байх үед махаа сайн ажиллаж ид хоолой бүрэн гүйцэж ажил ааруул мэр аягаа сайн долоо гэд маш хэлдэг байсан шүү дээ. Яг үүнтэй холбоотой. Яг тэгэхээр бидний идж байгаа тэрхүү үйл хөдөлгөөнүүд хэл ярианы маань булчингуудыг хөгжүүлж өгч идэв юм байна. За одоо жишээлбэл 100 цаг болж байна. 100 цаг болж байхад энэ тэндгүү л ингээд зарим гэдэж харагддаг шүү дээ. Томчууд хүүхэдгүү зарим гэж. За энэ дээр зарим гэдья гэж байгаа юм. Тэгэд энэ номын энэ хэсгийг дээр хүүхдүүд маш дуртай. За зарим гэдцгээ гэхэлэр хилээ гаргаж ирээд ингээд 7 хөдөлгөөн үзүүлдэг. Тэгэхээр та ч гэсэн өөрөө хамт хийгээд үзээрэй. За зарим гэдцгээ хийдүүлээ. Сайн 7-гоорой. Хүй урсаад байна. Энэ талаас нь 7. Ингээд ажиллаж болно. Зүгээр нэг гэртээ та сууж агаад хоёлаа хэл ярианы дасгал хий алив хилээ гарга. Ингээхлээр хүүхэд хийх дурггүй шүү дээ. Зарим эдцгээгээд хамтаа тоглохлоор мэдээж маш дуртай хүлээж авна. Тэгээд дараагийн гоц руугаа шилжээ. Хүй дээд урал дээр чинь заримыг олцсон байна. Заримгаа 7-гоорой. Доор чинь дахиад биш шүү дээ. Ингээд хүүхдэрээ зүгээр л тоглонгоо хөгжилдөнгөө хэл ярианы шаггүй чанга дасгалуудыг хийлгэх боломжтой. Таач өөрөө бас давхар хэл ярианы дасгалууд хийгээд иж болно гэсэн. Үгүй. За бас энэ нэг жишээ ярьж өгөхөд энэ гоймонтой жишээг ярьж өгье. Бид нар ч бас ингээл хөдөө гадаа явахдаа шүлтэй устай хоол хийж идэн тийм ээ. Зарим нь ингээл гоймон шууд идэн. Тэгэд энэ дээр одоо нэг хүн ингэж ажилласан байсан. Хүүхэд нь 1-10 сартай. Том банд нь бол 8 настай. Тэгээ энэ номыг уншиж өгөхөд хоёул айгуу дуртай сонсдог гинэ. Тэгээ охиндоо гоймонтой хоол идээ. Гоймонгоо сорё. Ингээд ингэсэн чи охин нь юусоо ойлгодгүй. Яагаад ойлгохгүй юм бол гэдгсэн чинь гоймон гэдэг юм мэдэхгүй. Тэгэхээр нэг орой бүр албаар гоймонтой хоол хийгээд энэ номоо хажууд нь тавиад тэгээд тэр 8 настай ах нь бүр миний дуу хардаа
Энэ чинь гомн байхгүй юу? Энэ ном дээр гараад байгаа гомн чинь энэ. Одоо ингээд сордоо ингээд сороод үзүүлсэн чинь дуурайж хийж ийн. Яг тэгвэл тэр гомн ботор харсан ингэж иддэг юм байна гэд мэдээд авсан. Тэгээд ингээд гомн ингээд сорж идэж хахад хил ингэж татагж идэг. Та бас өөрөө хийгээд үзээрэй. Нилээн бас энэ хил завжны булчингууд яаж ажиллаж байгааг мэдэрнэ. Одоо энэ мэдээлэл тоглож байхдаа юм идэж ууж байхдаа хил ярианы дасгалуудыг хүүхдэрээ хийлгээдэж болно. За үүний дараагаас бол энэ гол дагаад явцгаая. Муур дулаа хоёрын нэг өдөр гэж жинхэнэ одоо хил ярианы хүндэрсэн дасгалууд орж ирж байгаа ийм номууд байгаа. Энэ бол ингээ 3-4-өөс дээш насныханд зориулсан. За би одоо та бүхэндээ харуулъя. Энэ ингээд яг хил ярианы дасгалуудын дутаа хэлбэрээр оруулсан байдаг. Жишээ нь муур дулаа хоёр сайн найзууд тэд үргэлж хамтдаа байдаг гэд үлгэр дотор дасгалуудыг оруулаад өгсөн. Энийг одоо хүүхдтэйгээ ажиллахдаа бол за чи муур бол би туулаа болъё. За муур болоорой гингүүт энэ муур болдог дасгал. Бас нэлээд хүн дасгал. Тэгвэл хүүхэд би ингээ хүн дасгал хийж ин шүү гэж боддгоо. Би муур болж юм, би туулаа болж юм гэж бодож тоглохын явцдаа л энэ хэцүү хэл ярианы дасгалуудыг одоо хийчдэг. Тэгэхээр манай эцэгчүүд бас ингэж боддгоо л доо. Миний хүүхэд одоо хэлд орчихсан, яриа сурчихсан зүгээр байгаа. Тийм чинь би яах гэж ингэж хэл ярианы ном уншиж өгөх ёстой юм бэ? Энэ хэл ярианы дасгалуудыг яагаад хийх ёстой юм бэ гэхлээр бид нар одоо өдөр болгон биеэ ингээ хөшөөлчихгүй тулд булчин шүрмсээ ажилуулахын тулд гой сайхан биетэй байхын тулд ингээ дасгал хөдөлгөөн хийдэг шүү дээ. Яг түүнтэй адилхан бид нар хэл ярианыхаа булчингуудыг өдөр болгон ажилуулж өгч явах хэрэгтэй байна. Тэгэхгүй бол бас хэл ярианы булчингууд сулардаг. Тэгээд залхуурдаг. Ялангуяа хүүхэд бол хэл ярианых нь булчин хөгжихгүй сул ах юм бол ингээ үүлбрээр харилцаас залхуураад ганц хоёрхон чи юугаар ирсэн гэвэл автуус чи хаана очив эмээгийн ингээл болоо. Энд чинь бас нэг хэл ярианы хүчлийн нэг сулрал явагдаад байгаа. Тэгэхээр тэрхүү одоо зүйлсийг л энэ хэл ярианы ном дэмжих гэж ингэж хийгдсэн байгаа юм шүү. Тэгээд энэ гол дагаад явцгаая гэдэг энэ ном бас ингэж зуны аялал зугаалгын цагтаа их гоё холбоотой ийм ном. Сая бид нар ирж байгаад ингээд гол дээр бол хүүхдүүд одоо тоглоод суугаад харагдчихжээ. Тэгэхээр энэ ингэдэг газар дороос гинэт нэгэн өдөр ус ундран гарч ирэв. Гол дагаад явцгаая. Хүү хардаа мэлхий болоорой. Бас загас байна. 3 загас байна. 3 загас болно шүү. Ингээд хүүхдтэйгээ хамт голын эргээр явахдаа жишээлбэл энэ номын дагуу ярилцаад тоглож явангаа хэл ярианы дасгал хийгээд ингээд явж болох нэ. За ингээд сая энэ хэл ярианы 5 зурвал гэдэг энэ маш өрөг өгчтэй хөөрхөн номуудын талаар ярьлаа. За үүний дараа бол энэ 5 номны дараа бас ийм 5 зурлуу шинээр гарсан байдаг. Одоо яг аялцгаая гэдэг аялал зугаалгын цагтай холбоотой эдэмхий, нуугдж тоглоё гэд бас хүүхдүүд хамгийн дуртай байдаг. Хэрвээ та бүхэн хүсвэл энэ номуудыг бас сонирхож үзээрэй. Анхаарал тавьсан та бүхэнд баярлалаа. Зуны энэ сайхан дэлгэр сайхан цагийг энэхүү номууд дээр түшиглээд хүүхдүүдтэйгээ хамтдаа зугаатай өр бүтээлтэй сайхан өнгөрүүлээрэй.